Түүний цагаан сэтгэлийн сүгээр амьдралаа тэтгэсэн олон үрсийн баярлсан сэтгэл хорон бүрт буйныг хураасаар байна. Тэнгэрийн зараалаар бүхнийг тэтгэсэн Тэнгэр ээж буян 1000 түмэн жилээр аривцсаар л байх болно. Би энэ онгод тэнгэртэй холбогдсноос хойш бол манай цагаан сар ер нь их өргөн их болж ирсэн дээ. Одоо 10 хэдэн жил болж байна да. Энэ онгод тэнгэртэй холбогдсон. Одоо тэр онгод тэнгэртэй холбогдсноос хойш л хоёр ууц тавьдаг боллоо, хоёр идэ тавьдаг боллоо. Одоо ингээд олон тэнгэрүүдтэй бүгдэд нь одоо идэ шүүс тавьдаг болсон доо. Анх яг нэг гэр бүлийн жоохон бас нэг докторгүй ч гэх юм уу нэг тиймэрхүү байдлаас үзүүж харуулдаг хүн амьтан гээд явж байгаад л тэгэл танилцсан. Тэгээд энд манайх бас энэ жижиг алтан дээр манай эхнэр ажил хийдэг. Тэгээ энд байж байгаа, тэгээд энд ийм хүн байна гээд. Анх би чирээгүй манай эхнэр ирж танилцаад тэгээд дараа нь танилцсан да. Чамайг тэгж явж болохгүй шүү, ингэж явж болохгүй шүү гэж хэлээд ирдэг байсан шүрэгч тараашаа. Тэгтэн би итгэхгүй байдаг байсан юм. Тэгэл итгэхгүй тэгэл ингээл явж болохгүй гэсэн зүгүүр юм ч юм уу. Явж болохгүй гэсэн өдөр нь ингээ гараа явчихдаг байхгүй бас. Ажлын улмаас. Тэгээ гараа явж итэл ингээд би нэг Парадо 95 гэх машинтай. Тэгээ тэрний өндгөн толгоор мултраад амар. Гэхдээ бол бас тэр бол цаа даалтандаа байсан болохоор тэр ч юм өмнөнийг би хадэрс гэмтэл учраагүй л дээ. Тэ. Тэр нь бол одоо тэгээд ер нь амар итгэж явдаг. Тэгээд энэ онгод тэнгэртэй хажууд нь одоо ойр түүж надыг ингэж яаж явдаг болохоор одоо ч гэсэн ер нь би надыг онгод тэнгэртэй минь ингээд байг надыг дагаж явдаг, надыг харж явдаг гэдэг утгаар нь би бол ер нь их омог бардам. Зоригтой ямар ч ажил хийснээр тэг сайхан явдаг л да. Тэр одоо аршаан баталгааг хэрэглээд за одоо миний хүн ингээд удахгүй өнөөдөр өдөөс ааштай төрчнө л гэжэлсэн. Тэгээд тэрийг хэрэглэсний дараагаар л би төрөөл ерөөсөө багийн эмнэлэг дээр очиод ерөөсөө тэнд очиж төржөөл нэг 2 цаг болчоол тэгэл гэртээ гараад ирсэн. Тэгж анх би урагч энэ хоёртой танилцсаар тэгэл тэрнээс хойш ерөөсөө энэ хоёр хөгшинтэй өгшин манай нутгийн тэгэл ерөөсөө хөр ах туш. Тэгэл одоо бидний амьдралд их тусдсан болдог. Одоо ийм тийм янз бүрийн зовлон боллоо. Тэр бүхнийг би энэ хоёртаа л хэлдэг. Ээж минь орд ээж, аав минь орд аав болж ол хоёр өгшин байгаа. Тэгээ манай ээж бас энэ юм гүйцэд хийдэг хүн байсан байна. Энэ хүний хантай болгоо зогсоогүй. Бас өөрөөс нь гараагүй ч гэсэн. Төрсөн үрээс илүү өргөж явах тийм үр хүүхдийг бас энэ улсад заяаж өгсөн юм байна гэж баярлж авдаг. Гарч байгаа усан луу жилдээ элгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан айхын аюулгүй алдгын гарцгүй сансантай саадгүй бодсондоо бодсгүй олзтой омогтой өөдрөг сайхан тоо минь толгой бүрээ яваарай л гэж хэлье да. Орны үүдмих түнлээ төмөгтгсөн удамтай толгойн чомнын хэлэлэгтэй тогшин харахдаг холбогтой зорж ирсэн бүгдийг цовлон цоолж нэмиглэсэн зоригт анчин эхийн үр заяа тэнгэртэй чимээ хам бороод авин онготой хатан сармаэж шивсдэгтэй хатуу тавдан ардч тоодсон хатцэргоо тэнгэр ээжи нотон хүндлэлтэй нуруу бишрэлтэй нуур дүүрэн бишрэлтэй насан хуутгийн ёроолтой хүндэг их борчин удам залгсан гарвалтай хөх Монголын Олон чадваржин